дээр наахад үнэ нь 10 90% дахин унадаг байхгүй, ойлгосноо? Одоо жишээ нь одоо энэ дээр ингээд нэг AK байна л да, тийм ээ. Red line 4 iBuy power-тай гинэ. Өндөр орж харъя заяа. За, энэ уншиж байна. Одоохон wait, wait. Одоохон. Би таад яг гоё харуулъя заяа. За, энэ уншаа шахаад. За, энэ хараа. Энэ одоо Сэнзүгийнхтэй ойролцоо AK байна шүү дээ, тий. 4 iBuy power-тай AK red line minimal wear. Энэ буу угаасаа factory байх боломжгүй. За яа. Тэгээд энэ minimal wear байгаа байхгүй. А тэнгууд энэний үнэ нь өөрөө 107 мянган доллар байна. За, бөөнөрөө энийг одоо ингээд хасчих. 107 мянган долларыг үрчин 3500, тий, доллар одоо энэ хавцаагаа авах. Тэгэнгүүт 376 сая төгрөгөөр энийг худалдаж авах боломжтой шууд. Яг одоо. Тий, чамд 375 сая төгрөг байвал, 376 сая төгрөг байвал энийг шууд худалдаж авах боломжтой байхгүй. Энэ одоо энэ сайт нь болохоор ингэж skin зарж авдаг тийм сайт. Тэгээ ер нь бол ингэсэн байна.